За сайн байцгаана цацаа подкаст маань эхэлж байна. За өнөөдрийн ярих гол сэдв бол бид нар уурлж гонцсон үедээ тэр сэтгэл хөдлөлөө яаж эрэгтэй хүнд илэрхийлвэл хамгийн тохиромжтой байдгүй. А эрэгтэй хүн уурлсан үед бид нар яг яавал зүгээр гэдэг энэ талаар ярилцах болно. За ямар ч байсан бид нар бол гонтно. А бид нар уурлах үе бол зөндөө эрэгтэй хүн. Тэгэхээр тэрийг ингээд дуугаа чимээгүй өнгөрөөд ажил болохгүй. Гэтэ энд бол жижиг сажиг зүйлүүг бол яриаггүй. Яг асуудал жоохон том хэмжээгээр яригдж байгаа. Жишээлбэл таныг доромжилж байгаа үед өшөөрүүдийн таныг үг хэллээмээр доромжилж байгаа, таныг цохиод авч байгаа үед, таныг хинч бишний шалны альчуур шиг үзэж байгаа үед, үүл хүндэтгээд, үүл тоож байгаа үед, тэгээд одоо маш их ажиллаар дараална гэл гэрийн зарц боол мэт үзэж байгаа үед тийм үү? Эсвэл бүр нэг ингээд таныг муухай ажиллаад, муухай хайцаадэд штеп хик гэл. За иймэрхүү үед бид нар яг өөрт төрж байгаа тэр өөртөө таалагдахгүй байгаа тэр сөрөг мэдрэмж сэтгэл хөдлөлөө ууралсан тэр зүйлээ нөгөө үндэ яаж ойлгох вэ? А хэрвээ бид нар тэр зөв зөвгээр ойлголч бол шал өөртөнд хүрдэг. А яг зөв арга нэрглэх юм бол нөгөө юм маань эсрэгээрээ бид нэг одоо тэр зүйлдээ би буруу зүйл хийчлээ гэдэг нь бид нараас уучлалгуугаад бидрийг аргатдаг байна. Энэ бол ерөөсөй бидний гол зорилго шүү дээ. Бид нар ууралсан үедээ тэр хүндээ ингээ хэлэх гэж оролддог. А нэгүнд ойлгох хүсдэг. Хамгийн гол хэцэн зорилго нь тэр хүмүүс энийг ухаараад бидрээс уучлахугаад бидрийг хатаасаа л гэж бид нар хүсдэг тийм үү? Аа тэгвэл энд хамгийн тохиромжтой арга нь одоо хүүхдүүдийн сэтгэл хөдлөлөө шууд илэрхийлдэг арга нь хамгийн үр дүндээ идэг ахны. Жишээлбэл хүүхэд ингээд зарим ингээд авлаа гэж бодоход ээж би зарим авмаар ингээд шууд хэлдэг тийм үү? Аа тэгэнгүүт бид нар гүйгүй байхгүй мөнгө байхгүй юу яриад байгаа. Чи өчтөр зарим авч идэх гэсэн өдөр болгон зарим авч идэх гэж юу ядэ ингээд хэлэнгүүт би зааг авч идмээр нь шүү дээ ээж гэж гихмишлэнгээр тэр хүн авмаар аваа сэтгэл хөдлөлөө нөгөөхт маань шууд тэр дор илэрхийлдэг тийм үү. Гэхдээ илэрхийлэхдээ ингэж муухай орилж хашигдсан, зандар цайгсан, цохиж авсан ч юм уу тийм юугаар биш ингээд жишээлбэл одоо ингээд хоёр гараа ингээд зангицчаад би авмаар ээж чи гэдэг юм уу тий? Эсвэл чи гэдэг юм уу гихмишлэнгээр хаалга нь одчихоод ингээд юм гээд суудаг ч юм уу. Тэгээд яадаг ч юм яг өөрийнхөө хэмжээнд илэрхийлэхдээ уруулаад царуулгаал, хушуугаа царуулгаал, тэгээд гараа ингээд зангитаал сүүл зүгээр ингээд юм ингээд нэг тийм хөөрхийн игдүүтээ харахад бол игдүүтээ тэгээ өхөөрдөм ямар ч хэсэн бид нар за энэ хүүхдийг харагдах хэвээр юм байна. Энэ хүүхдээс уучлах хэвээр юм байна гэдэг сэтгэлийг төрүүлнэ үхээс харин эсэргээрээ за энийг оо та ямар ч яссэн зоти энэ та дургуун үрч шүү нь ямар давртай амтэн бэ энэ ста гэсэн тийм одоо нэг өөр бүхэмдл ингээл огцон гарч ирэхгүй юм байдаг байхаа байдаг байна л да. Тэгэхээр энэ хүүхдийн гаргаж байгаа яг тэр сэтгэл хөдлөлөө илэрхийлж байгаа тэр аргаас эмгтэж бид нэр суралцчих юм бол бид нар өөртөө уур бүхэмдлийг цаад эрэгтэй үний ха одоо би эр хүн гэдэг тэр зүйлийг ингээд уландаа гიშгэхгүйгээр эсэргээрээ за энэ эмгтэй бол сул дорой өргөтмөр эмгтэй байна. Би энэ эмгтэй яагаад ингээд гомдооч вэ? Шал дэмий мэдчихэ би буруу мэдчихэ энэ хүн би уушлахгүй хэрэгтэй мэн би аргах хэрэгтэй мэн гэж ингээд бодол төрөхөөр ийм нөхцөл байдал үүсгдэг бахан. А хэрвээ бид нар уурлаад орилж хашигчаад орилж хашигчаад хараад үг хэлээд өшөө яа гэв зөхөж аваад за ийм хүү байдал гарах юм бол нөгөө эхтэн үнд маань нөгөө эр хүн гэдэг одоо өөрөөр нь бахархах өөрөөрөө бахархах одоо тэр зүйлүүд ингээд уламж нь гიშгэдэж байгаа учраас нөгөө юм чинь зүгээр тэр дорох нь ингээд уурн дэшээ гарч ир юм битраас уучлах уу юм битрийг аргат хамгийн түрүүнд зүгээр битрийг эргээд хараах юм уу эсвэл зохиод авах юм уу эсвэл одоо яа гэв дууга ураах шууд хаалгас аваад гарах ямар ч байсан эцсийн үр дүндээ битраас уучлах байхгүй одоо яг бидний хамгийн хүсэж байгаа зүйл бол тэр шүү дээ тий буруу зүйл хийсэндээ одоо гэмшиг битраас уучлахгүй битрийг аргадах тийм үү гэтэл яг ийм үр дүнд хүрч чадахгүй нөгөө маань эсэргээрээ бидэртээ огт тайрцахгүй шууд хаалгас аваагаар авчих шиг нэ тэгснээр дараа нь яг нөгөөдгөө ингээ хийн эсвэл компьютер дээр юу ч болоо юм шиг цааш хараа дууга ингээ таг дууга ингээ хийчих шиг нэрс өөрчлөхгүй сураг сурахгүй байх шиг нэ тэр яг ийм аргаар бид нар яах хэрэгтэй байна а тэгвэл нөхөр чинь уурлах үед бид нар яах хэрэгтэй вэ нөхөр жишээлбэл айгу уур хуцаартай ингээл бүхэмдүүг хай ингээл уурладаг шүү дээ тэгэхэд бид нар яах вэ өөдөөс нь хасаал хэрэгдээ тах уу чи одоо өгсөнд уурлаад байгаа чи өөрөө юу гэж бодоод байгаа ингээл ингэх юм бол нөгөө хэрүүл нь улам л ингээл дээшээ ингээл нөгөө үний чинь улам уур ингээд гарч ирэл хэрэлсэн гэсэн үг байна шүү дээ тэгвэл яг тэр үед яах вэ
нэгдүгээр яг тухайн үед миний буруу биш байвал яах тийм үү. Тэгвэл яг тэр үед нүү эртөө мань уурлаад байвал тэр хүний уурын гартал нөгөө зүйлийг сайн яриулаад сэтгэлийн онгоц сайхан яриулаад тэг яриад дуусан дараа сайхан тайван тайлбарлаад энэ яг юунаас болсон яасан ийсэн гэдгийг нэг зүг нь олоод ингээд тайлбар хийх маягтай. Хэрэв үнэхээр бидний буруугаас болсон байх юм бол бид нар зөрөгтэйгээр өөрснөө уучлах бол сурах хэрэгтэй байгаа хөө. Нөгөө за миний буруу уучлаарай. Тэгтээ тэр ингээд маш гоёор за миний буруу би мэдчихээн гэх юм бол нөгөө ч бас уурлан тийм. Тэгэхээр за уучлаарай миний буруу за би ингээд дараа нь хэч хийхгүй гэмшлэнгийн ингээд хэлэх юм бол бас нэг өөр үр дүн тийм үү. Аа тэгснээ чихэлүүл ингээд заримдаа ингээд одоо хүүхдийн ингээд бодох хэрэгтэй. Тэгээ өгтөв чийлүүл ингээд аав нь уурлал ингээд загнангууд яг аав нь загнах чаа гэдэг ээж нь загнах чаа гэдэг мэдэнгүүтээ хүүхдүүд маань яад гэхээр ингээд хушуугаа ингээд чигт юм уу тий тэл ингээд өмөлцөөл яг уйлах гал ингээд доош хараал ингээд хоруугаар оролдоол ингээд ихэр чинь ахиад ингээд нэмж загнах тийм хүсэл төрөхгүй. Тэгээд за за хүүхдээ арай хитрүүлчих үү за за гэл тэгснээ сүултээ тэгэл яг тэг тэгчихнэ гэл тэгснээ сад тавиал үйлч хаваал бид нар чинь за ими ими хөөх юм за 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 уучлаарай за нааш иргэл тэрэл үмсэл ингээл аргаддаг тийм үү тэг яг энэ аргыг бид нар хэрэгжүүлэн байгаа хөө яг нөгөө зүг цагтаа уйлаад тэг яг тухайн өөрт ингээ мэдрэгж байгаа тэр сэтгэл хөдлөлийн хам тэр эмоц жоохон нэг дахин нэмээ тэрийг өгөндөө ингээ бас харчуулаад тэгэхээр чи ямар муухай бүлдүү амтэн бэ чи яасан муухай хатуу сэтгэлтэй юм бис та ахич хамтаа юм ахич хамтаа би ярихгүй заая гэж гэдэм үү те иймэрхүү маягаар ингээ хэлэх юм бол нөө эрэгтэй хүмүүс маань ямар ч байсан одоо энэ тэпээс та өгдөг юм тэнийг амтэн гэж дотроо бодохгүй бид төрөө зурлахгүйгээр за би ямарсан буруу зүйл хийчихжээ би энэс ямар ч ойлшгүй хэрэгтэй маань гэдэг юм ойлголт төрдөг байхаа шүмгэлдэж үү. За тийм хүүхдээ маш сайн ажиглаад үз.